жохлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Үзэгч та бүхэнд орой амар амгалан айлтгая. Жохлыг шударгаар шуурхай оргин оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ. Орхон аймагт 3 ихэр хүүхэд мэндэлжээ. За энэ нь Орхон аймагт 3 ихэрлэж байгаа 2 дахь тохиолдол бөгөөд 13 жилийн дараах явдал юм а. За одоогоор их хүүхдүүдийн биеийн байдал сайн байгааг Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн төрөх эмэгтэйчүүдийн тасгаас мэдээллээ. Мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ. Орхон аймагт 3 ихэр хүүхэд мэндэллээ. За 11-р сарын 29-ний өглөөний 8 цаг 40 минутанд Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн төрөх эмэгтэйчүүдийн тасагт мэндэлсэн байна. За ихрүүдийн нэг нь хүү, хоёр нь охин юм. Тэд 2 кг 200, 2 кг 150, 2 кг 140 г эмчинтэй төрсөн бөгөөд их хүүхдүүдийн биеийн байдал сайн байна. За энэ нь Орхон аймагт 3 ихэр хүүхэд төрсөн 2 дахь тохиолдол болж байна. За хүн нэмэл хүнс нэмэл бид бүхэн маш их бэлгшээж баярлж байгаа. За солонгоогод 3 дахь жирэмслэлт их урд нь 2 үедээ энэ ээж 3 ихэр хүүхэд төрүүллээ. Энэ нь бол нэг нь хүү, хоёр нь охин, 2 ил 150, 2 ил 140, 2 ил 200 грамжинтэй ийм хүүхдүүд 29-ний өглөө 8:40-д төрсөн. Урд нь өмнө нь бол 2004 онд 2004 онд гэрэлмаа гэдэг нэг ээж 3 ихэр охин төрүүлж исэн. Одоо тэр хүүхдүүд маань бол зөндөө том болсон. 4-5 дугаар ангийн ийм том охтууд болсон байгаа. Ингээд Эрдэнэ татад 2 дахь удаагийн 3 ихэр өчигдөр төрлөө. Ер нь хяналтанд бол юунд өргөрийн эмчийн хяналтанд байсан, онцгой хяналтанд байсан. Давхраас төрхийн эмчнэрийн хяналтанд байжгаад төрүүлсэн. Анх хүлээ авахар ирж манай эхот харуулж дөнгөж 1 сартай байхдаа 3 ихэр гэдгийг онцлогдсон. Тэрнээс хойш байнгын тогтмол хяналтанд явж байгаад тэгээд бид бүхэн одоо Эрдэнэт төрөх боломжтой гэж байжгаад Эрдэнэттэй төрүүлсэн. 13 жилийн өмнө Орхон аймгийн иргэн гэрэлмаа 3 ихэр охин төрүүлж байсан бол зээнхүү удаах 3 ихрийн нэг нь хүү, 2 нь охин болж мэндэлж нэг залуу гэр бүл ихрүү дээр бүл нэмж байна. За Орхон аймгийн хэмжээнд төрөлт өмнөх оны мөн үетэй ижил хэмжээний буюу он гарснаас хойш нийт 2338 их амарчаад байгаа юм а. Тийм 3 дахь төрөлтөөрөө 3 ихэр хүүхэдтэй. 2 охин 1 хүүтэй л. Өмнөх 2 хүүхэд нь өмнөх 2 нөхөө 2 хүүтэй. 5 настай 7 настай 2 хүүхэдтэй. Таны хувьд нэг сартай байхдаа бас яг 3 хэрэгтэй мэдчихсэн юм биш үү? Сэтгэл бас яг тухайд ямар байсан бэ? Их баярлж л байсан л да. Анхнаас нь 3 ихэр гэж мэдчихэд эхнийх нь нэг нэгээр гарсан болохоор ихэр гэж бодоочгүй тэгээд их баяртай байлж авсан. Таны биеийн байдлаас ямар вэ? Одоо зүгээрээ өнөөдөр хүүхдүүд маань ч гэсэн гайгүй тэгээд өөрөө ч гэсэн дэжгүй л. Тэ Орхон аймгийнхаа төрөх засгийн эмч нартай бүгдэнд баярлалаа гэж хэлээ. Бид өөрийн эсмийн дамжуулж өгсөнд төрөх засгийн эмч булган эмч болон бүх эмч нартай баярлалаа гэж хэлмээр байна. За Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн төрөх эмэгтэйчүүдийн тасагт 3 ихэр төрсний маргааш нь 11-р сарын 30-ны өглөө 2 ихэр хүү мөн мэндэлжээ. Энэ баярт үйл явдлыг Орхон аймгийн удирдлагуудын зүгээс бэлгшээн баяр хүргэж хүндэтгэл үзүүлэн улсаас хамрагдах ёстой бүхий л халамж үйлчилгээнд хамруулан дэмжихээ илэрхийллээ. Дашрамд дуртахад ихэр хүүхдүүдэд улсаас онцгой тохиолдлын тэтгэмж олгодог. За тодорхойлбол засгийн газрын 2012 оны 11-р сарын 24-ний өдрийн 134-р тогтоолоор 4 хүртэлх насны 2 ихэр хүүхэд тус бүрт 1 удаа 1 сая төгрөг, мөн 4 хүртэлх насны 3 ихэр хүүхэд тус бүрт 3 сая төгрөг олгохоор тогтоосон байдаг ба. За одоо ч мөрд өгцөөр байгаа юм а. Хандлага өөрчлөлийг хамтдаа хөгжие аяны хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг нийгмийн орчинд хэрхэн гадуурхахгүй байх, за хуулийн хэрэгжилт ямар байгаа талаар ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд илтгэлийн уралдааныг зохион байгуулсан. За уралдаанд хөдөө аж ахуйн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 3 дугаар курсын оюутан Бэм хатан төрүүллээ.
Орхон аймгийн хэмжээнд 340 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байдаг. Тэдний сурч боловсрох нөхцөл боломжийг ханган ерөнхий боловсролын сургууль болон тусгай 7-р сургууль хичээлдэг. Эдгээр хүүхдүүдэд жирийн хүүхдүүдтэй адил хэмжээнд харьцах нь нэн тэргүүний шаардлага юм. Ингээгүйгээс үүдэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд гадуурхагдах, ганцаардах, өөртөө итгэх итгэл нь буурах, хамт олонч сэтгэлгээ суухгүй байх гэх мэт сөрөг үр дагавартай. Тиймээс хандлага өөрчлөе, хамтаа хөгжийн аяныг сарын хугацаанд зохион байгуулад байна. Үүний хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд за хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эрхийг хамгаалах чиглэлээр илтгэлийн уралдаан зарлалаа. Энэ жил одоо шинээр хууль батлагдсан байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийг хамгаалах эрхийн тухай хууль батлагдсан. За эрхийн тухай хуулийн бас хэрэгжилт, за нөгөө талаараа бас одоо яг нийгэмд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар хандлага ямар байдаг юм бэ? За тэр цэцмаа тэдэнд үйлчлэгээний байгууллагуудын тэр одоо үйлчлэгээний байгууллагуудын албан хаагчдын харилцаа хандлага ямар байна те? Энэ тал дээр одоо яг хууль бодит байдал хоёр яг ямар байна вэ гэдэг талаас нь бас манай илтгэгч нар нэлээд бас үзэл бодлоо оролдуулж байна. Тэмцээний 1-р шатанд 15 илтгэл ирснээс өнөөдөр 8 хүүхэд илтгэлээ уншиж танилцууллаа. 2017 оны 2-р сарын 15-наас эхлэн мөрдөгдөж эхэлсэн хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль хэрэгжих боломж байхгүй байгаа талаар ихэвчлэн дурдсан байлаа. Тэд үе тэнгийн хүүхдүүд нь хэрхэн тэдэнтэй адилхан сурч боловсрох боломж байгаа гарц гаргалгааг мөн илтгэлдээ оруулан мэдээлэл өгсөн юм. За хамгийн наацхийн асуудал болохоор тэрэгэн зэртэй хүүхдүүд байгаа. Энд нь өнөөдөр сэлэнгээ наашаа орж ирэхийн тулд бас мэдээж тэрэгцээ өргөж энд наашаа орж ирэхэд налуу хавтгайн зам байхгүй байгааз тэгэхээр наашаа өргөж орж ирэхэд маш хүндрэлтэй асуудал байгаа. Тэгэж бусдаа албан байгууллага аж ахуйн нэгж бас дэлгүүр хоршооллын урд болохоор тиймэрхүү налуу хавтгайн зам байдгүй. Энэ нэг хөгжлийн бэрхшээлтэй болон тэрэгцтэй хүүхдүүдийг ийшээ орж болохгүй гэж хоригдж байгаатай ялгааг байхгүй юу? Миний төвчүүлсэн гол санаа энэ 2016 оны 2 сарын 5-ны өдөр батлагдсан хуулийг яагаад олон нийт мэдэхгүй байна. Одоо энэ илтгэлийн уралдаанд оролцож байгаа хүүхдүүд маань энэ хуулийн тухай ерөөсөө ярихгүй байна. Хуулийн та баримт ерөөсөө хэлж чадахгүй байна. Энэ бол энэ хүүхдүүдийг тэ одоо мэдээлэл хангаагүй гол жишээ гэж би бодож байна. Тэмцээний 1-р харинд хөдөө аж ахуйн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 3-р курсын оюутан Бямбхатан, 2-р харинд орхон мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 1-р курсын оюутан Сэлэнгэ, 3-р харинд 14-р сургуулийн сурагч Мэндэ нар орлоо. Тэд итгэлтэй худалдаа үйлчилгээний байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд орж гарах нөхцөл боломжоор хангаагүй байна гэдг нь тэдэнд үйлчлэхгүй гэсэн үг. Тиймээс тэдний эрх зөрчигдсөөр байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тухай хуулийн хэрэгжилт хангалтгүй байна гэсэн мэдээллийг түлхүү оруулсан байлаа. Бэлгийн замаар дамжих халдварт өвчтний өвчлөл манай аймагт өндөр байна. За ялангуяа бэлгийн замаар дамжих өвчлөлийн 40%-ийг тэмбүү өвчин эзэлж байгаамаа. За нийт өвчлөгсдийн дийлэнх хувийг 15-аас 34 насны залуучууд эзэлж байна. За мөн сүүлийн 3 жилийн хугацаанд 10 орчим тэмбүүтэй хүүхэд төрсөн байна. Орхон аймгийн хэмжээнд бэлгийн замаар дамжих халдварт өвчний өвчлөл өндөр байна. Бэлгийн замаар заг, хүйтэн, тэмбүү, тэрхумнаад, доох зэрэг өвчин дамждаг. За нийт бэлгийн замаар дамжих халдварт өвчний 40%-ийг тэмбүү эзлэж байна. Тэмбүү өвчнөөр өвчлөгсдийн дийлэнх хувийг 15-аас 34 насны залуучууд эзлэж байгаа юм. Эрүүл мэндийн байгууллагад онцлогдож байгаа тохиолдлын дийлэнхийг эмэгтэйчүүд эзлэж байна. За гэхдээ энэ нь эмэгтэйчүүд түлхүү тусч байгаа гэсэн үг биш юм аа. Эмнэлэг буюу эрүүл мэндийн байгууллагад эмэгтэйчүүд ихэвчлэн хандлагатай холбоотой юм. Урьдчилан зэрэглэлийн үзлэгт эмэгтэйчүүд илүү хамрагддаг. Ямар нэгэн одоо шинж тэмдэг илэрх юм бол өвчлөлийн одоо шинж тэмдэг илэрх юм бол мэдээж эмэгтэйчүүд маань илүү эмнэлэгт ханддаг тийм. Тэгэхээр өмнөд цаана нэг эмэгтэйчүүд маань илүү эмнэлэгт ханддагтай холбоотой эмэгтэйчүүдийн дунд одоо бэлгийн замаар дамжих халдварт өвчин илүү байгаа юм шиг харагдаад байгаа. Түүний цаана бол нөгөө эрчүүд маань байж байгаа тийм. Ер нь бол бэлгийн замаар дамжих халдварт өвчнийг одоо илүү аваад байгаа хүмүүс бол нөгөө эрчүүд маань л байдаг байхгүй юу. Тэгээд тэр эрчүүд маань яг тэр болгон эмнэлэгт эмчт үзүүлж өслөх шинжилгээнд хамрагддаг. Тэгэл нэг бэлгийн замаар дамжих халдвараа тэгээд яваад байгаа ийм тохиолдлууд бол зөндөө байгаа. Энэ жил аймгийн цэцэг даргын тамгын газраас 15 сая төгрөгийн хөрөнгө гарган бэлгийн замаар дамжих халдварт өвчний үзлэг шинжилгээг зорилттой бүлгийн иргэдэг хамруулан зохион байгуулжээ. Үүнд дамжиргааны баталгаажих төвчнөөс доогуур орлоготой өргөтөлгөөлсөн эмэгтэйчүүд, явуулын хүмүүс, шилжиж суурьсан
Архаг хууч өвчтөд зэрэг эрсдэл бүлгийн 1500 иргэн, ихтэй сургууль мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 1500 оюутан залуучууд хамрагджээ. За энэ үзүүлэлгээс гихтэл Тэмбүүгийн 30 шин тохиолдол бүртгэгдсэн байна. Тэмбүү нь бэлгийн замаар цус тусан бүтээгдэхүүнээр за мөн ихээс урагт халдварладаг байна. За сүүлийн 3 жилд 10 орчим Тэмбүүтэй хүүхэд төрсэн байна. Энэ одоо Тэмбүүгийн тохиолдол яагаад ихээс урагт дамжаад байна гэхээр нөгөө ээжүүд нь жирэмсэн байх хугацаанд Тэмбүүгийн халдвар аваад нэг үзлэг шинжилгээнд хамрагдахгүй тийм үзлэг шинжилгээнд хамрагдахгүй өрсөн зэрэглэлд үзлэгт хамрагдахгүй явж байгаа л шууд төрчдөг. Тэгэл ээжээс хүүхдэд дамжиж байгаа. Хэрвээ энэ ээж минь одоо жирэмснийхаа явцад 2 удаа өрсөн зэрэглэлд үзлэгт хамрагдаж байгаа шүү дээ. Тэмбүүг хэдийхээ Тэмбүүг илрүүлэх тийм тэр шинжилгээнд хамрагдсан болвол тэр хүн эрт одоо шинжилгээнд хамрагдаад тэр тухайн үедээ тэр хүн Тэмбүүгийн халдвартай байна гэдгээ мэдээд эмчилгээнд орсон болвол мэдээж ихээс хүүхдэд болвол ихээс хүүхдэд одоо халдвар дамжихгүй. Тэмбүү нэмжлэгддэг өвчин учраас жирэмсэн эмэгтэйчүүд өслөг оншилгоонд цаг тухай бүртээ орвол эрүүл хүүхэд төрөх боломжтой. Тиймээс урьдчилан сэргийлэх зорилгоор эмэгтэйчүүд эрэгтэйчүүд өслөг оншилгоонд хамрагдаж эмчилгээгээ цаг тухай бүрт хийлгэх шаардлагатай байгаа юм. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 9-р хуралдаан маргааш буюу 12-р сарын 1-ний өдрийн 9 цагт аймгийн засаг даргын тамгын газрын хурлын танхимд хуралдаж эхэлнэ. За хуралдааныг бүрэн хэмжээгээр чөлөөт уран бүтээлийн NBH-д телевиз шууд дамжуулан хүргэх бөгөөд за үзэгчид хэлэлцэх асуудалтай холбоотой санал хүсэлтэд хуралдааны шууд утас болох 7035 Тэг4 94 за NB телевизийн шууд утас 75 77 71 77 гэсэн утсанд ирүүлэх боломжтой. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 9-р хуралдааныг 2017 оны 12-р сарын 1-ний өдөр зарлан хуралдуулж за дараах асуудлуудыг хэлэлцүүлэхээр болсон. За үүнд аймгийн эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн урьдчилсан гүйцэтгэл 2018 оны эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн тухай 2 аймгийн 2017 оны төсвийн тодтгол 2018 оны төсөв батлах тухай 3 аймгийн 2018 оны төсвийн төслийн боловсруулалтад хийсэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төсөв санхүүгийн хөгжлийн хорооны санал хүсэлт 4 аймгийн 2018 оны төсвийн төслийн боловсруулалт орлого нэмэгдүүлэх зардал хэмнэх талаар гаргасан аудитын газрын санал дүгнэлт 5 аймгийн хэмжээнд газрын харилцааны талаар 2017 онд хэрэгжүүлсэн арга хэмжээ 2018 онд баримтлах чиглэлийн тухай 6 аймгийн эдийн засгийн 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний биелэлтийн тухай 7 аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагын 2017 онд хийсэн ажлын тайлан зэргийг хэлэлцэн батлах болно. Үзэгч та бүхэн хуралдааны шууд утас болох 7035 Тэг4 94 утсанд холбогдсон санал хүсэлтэд аймгийн хурлын төлөөлөгч нарт уламжлах боломжтой юм а. Эрдэнэт үйлдвэр компанийн ажилтан албан хаагчдын дунд за нэн түрүүнд хөтөлбөрийн аюулгүй байдал буюу Safety First тэмцээн 21 дахь жилдээ зохион байгуулагдлаа. Тэмцээний 1-р байранд баяжуулах фабрикийн ДТ баг, за 2-р байранд Эрсцээ, 3-р байранд цахилгаан цехийн баг хамт олон орсон байна. Жил бүр уламжлалт алган үйлдвэрийн ажилчдын дунд зохиогддог Safety First тэмцээн 11-р сарын 7-ны өдөр эхэлсэн юм. Safety First тэмцээн анх 1996 онд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэдлэг мэдээллийг соёл урлагтай холбоон зохиогдож ирсэн юм. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн заавар зөвлөгөөг уралгаар дамжуулан бүтээлч байдлаар ажилтан үзэгчдэд хүргэх нь илүү өгөөжтэй гэж үзэн өндөр ач холбогдол өгөн үйлдвэрийн зүгээс уг тэмцээнийг зохиодог юм. Тэмцээний үр дүнд Эрдэнэт үйлдвэртэй ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг үйлдвэртэй харьцуулахад осол аварын хэмжээ харьцангуй бага, ажилчид аваарын үед хүргэх эрүүл мэндийн анхан шатны тусламжийг цаг тухай бүрт өгөх чадвартай болсныг үр дүн хэмээн зарлаж байлаа. Сайхан тэмцээн уралдаан боллоо. Энэ жилийн шагналын сан их өндөр байлаа. Улсууд одоо ажилчид оролцогчд маань сэтгэл санаа их өндөр байлаа. Зохион байгуулалтын өндөр хэмжээнд байлаа. Энэ бол энэ тэмцээний утга төгөлдөр сургалтын чанар гэдэг энэ үн дээр ажилтан ажиллах хэрэгтэй. Ялангуяа шинэ залуу ажилтан ажиллах хэрэгтэй. Энэ бол өргөн өгөөчтэй арга хэмжээ болж байгаа маа л гэж онцлох байна да. За манай цэхийн хувьд бол ер нь уралдаан тэмцээнд энэ хөдөлмөрийн төрөнд хөдөлмөрийн аюулгүй байдал гэсэн тэмцээнд бол маш амжилттай оролцдог. 15 онд 1-р байр эзэлж анх энэ сумын авчаалаа. Нодлон бас амжилттай оролцсон. Энэ жил бас энд нэзүүхэн оролцож 3-р байранд орлоо. Тэгээд цэгийн хамт олонд, багийн хамт олонд залуучууд маш их баярлалаа. Манай цэг ер нь яг нэг хүн шиг ерөөсө бүгдээрээ бие биенээ дэмжиж хамтран ажиллаж
энэ тэмцээнийг маш их ач холбогдол өгч оролцдог. Тэгээд залуучуудаа баярлалаа гэж хэлье. За манай цех бол цахилгаан цех гэж нэрнээсээ ахуулаад ерөөсөө энэ хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн дүрм журмыг мөрдөж ажиллахгүйгээр бол ерөөсөө маш аюултай байдаг. Тийм учраас манай цехийн бүх хамт олон бүх ажилчид, бүх инженер техникийн ажилчид маань ерөөсөө энэ дүрмийг бол маш сайн мэддэг бүгдийг ерөөсөө энийг бол мөрдөж ажилласныхаа үр дүнд бол ямар ч аюул ослогоо ажилдаг юм байгаа. Энэ тэмцээн бол бас нөгөө тахилын сургалтаас онцлог олныг хамарсан хүмүүсийг хооронд нэгтгэснээр маш их ач холбогдолтой тэмцээн боллоо гэж хэлж байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд Эрдэнэ төлөв хязгаарлагдмал хариуцлагатай компанид ноцтой ямар нэгэн осол аваар гараагүй нь ажилчид мэдлэг мэдээлэл сайтай байгаа. За тус тэмцээний бас нэг үр дүн юм. Safety First тэмцээний 1-р шатны тэмцээн 11-р сарын 6-наас эхэлж 22 цехийн баг тамирчид оролцож урлаг уран сайхан онлын мэдлэгээрээ өрсөлдсөн юм. 2-р шатанд 1-р шатнаас хамгийн өндөр оноо авч шалгарсан шилдэг 9 баг орж шагналт байрууд шалгарлаа. Тэмцээнд эхний 5 байрыг шалгаруулж шагналаа гардууллаа. Тэмцээний 3-р хайранд цахилгаан цехийн Image баг, 2-р хайранд Эрстэй компанийн дуулга баг, 1-р хайранд Баяжуулах Папаргийн DT баг тус орлоо. Үзэгчтэй болон бусад ажилтнаа зориулж хэлгээд болохоор ажилтан бүр ажил дургыг үүсгэхдээ аюул эрсдлийг илрүүлснээр өөрийгөө болон бусдыг аюулаас хамгаалж чадна гэсэн сэдвийг хүндж авсан. Өдөрлөгийн зүгээс манай Папаргийн дарга Батмах дарга маш их урлагийн амар бэлдэж байхдаа мөн хичээл сургуулийн бэлтгэл хийж байгаа маш их дэмжлэг үзүүлсэн. Хөтөлбөр хамгааллын хилцс болон соёлын ордны хамтарсан зохион байгуулалт үнэхээр өндөр бас сайн байлаа. Нэгдүгээр та бас оролцогч байгууд маань бас хүчрхэг байсан. Тэгээ маш чанартай тэмцээн болж өндөрлөө. Сэтгэл ямар нь аюулгүй байсан дээ. Харин тийм би ажилдаа ороод одоо яг 11 сар болж байгаа. Тэгээд энэ хүү тэмцээнд ороод анх удаа юм том тэмцээнд ороод 2 дугаар байр эзэлсэн дээ. Маш их баяртай байна. Мөн манай цэг анх удаа ингэж шагналт байранд орж байгаа тохиолдол гарч байгаа маа. Маш их баяртай байна. Тийм ээ, багт нам толгой маань ер нь сайн залуучууд байсан. Нэгээ маш сайн ойлгодог. Учираас бид нар энэ амжилтанд хүрлээ л дээ. Тэгсэн 0.1 оноогоор 3 дугаар байранд орлоо да. Ер нь манай цэглэхэн цэг ямар нэгэн тэмцээн оролдонд бол баг хамтарлаа маш сайн зохион байгуулалт бид нарыг их сайн дэмждэг. Өдөртүүд маань тэр тал дээр ер нь хэнийгч дагуулах болтой. Тэмцээнээс шалгарсан баг тамирчид Улаанбаатар хотод олох уулуурхаан салбарынхны дунд зохиогддог тэмцээнд шилдэг үзүүлбэрээр оролцсноо. Энэ жил Эрдэнэ төлөвийн 40 жилийн аг угтаж завг тэмцээнийг зохион байгуулж байгаа учраас компани удирдлагууд дэмжин шагналын санг өндөр тогтоожээ. Эрдэнэ төлөв компани үйлдвэрлэлийн ажиллагаанд үл буруутгах зарчмыг баримтлан ажилдаг. Тиймээс энэ удаагийн тэмцээнд уг зарчмыг сурталчилсан даалгаврыг багууд бэлтгэж оролцсон юм. Сүүлийн жилүүдэд компани боловсон хүчин шинжлэгдэж байна. Тиймээс оролцож байгаагаас гадна үдэж байгаа ажилчдад хөтөлбөрийн аюулгүй байдлын тухай мэдээлэл хүргэх, мэдлэгийг түгээх зорилготойгоор онцлог тэмцээн болж өнгөрлөө. Эрдэнэ төлөвт 6300 орчим хүн ажилтгийн 32% нь буюу 2300 эмэгтэйчүүд, үүнээс 900 хэвийн бус нөхцөлд ажилладаг. Өөрөөр хэлбэл эрэгтэйчүүдтэй адилхан ачаал авч 8-аас 12 цаг ажилладаг гэсэн үг юм. Тиймээс Эрдэнэ төлөвийн эмэгтэйчүүдийн зөвлөлөөс ягаан санал айныг энэ сарын 28-наас эхлэн хэрэгжүүлж эхлэж байна. Эрдэнэ төлөв нь 25 автобусаар ажилчдаа үйлдвэрлэлийн бүс рүү зөөдөг. Тухайн газрын хол оройс хамааран үйлдвэрт ирэх хугацаа 9-өөс 11 минут байдаг нь судалгаагаар гарчээ. Энэ хооронд автобусаар эрэгтэйчүүдтэй адилхан ачаал авч ажилладаг эмэгтэйчүүдтэй тусдаа зориулж гаргасан сандалд суудал тавьж өгөхийг эмэгтэйчүүдийн холбооноос уриалж байна. Энэ айныг одоо дэмжсэн үйлдвэрийн захиргаа, замун хаабын хэлтэс, замун ойсон эрд сүлжээ ажилчнууд гэдэг ингээд бүх хүмүүстэй талархал илэрхийлээ. Тэгээд ер нь бол эмэгтэйчүүдийг одоо энэ нэг 10 хэдэн минутын хооронд за бас нэг айтаа тогтой үйлдвэрийн ажилтны автобусаар зорчихын боломжийг бас олгож амаа. За энэ хугацаанд бас нэг эр хүний одоо ноён нуруу заагаад эмэгтэйчүүдээ хүндлээд ингээд бас өсгөөчүүдээ ихэлж суулгаад одоо дараа нь үлдсэн судалт нь одоо сууж ахыг уриалж байна да. За энэ ягаан судал аяны хүрээнд бол одоо үйлдвэрийн энэ ажилчид маань одоо эмэгтэйчүүдээ урт хаалгаар оруулж хэвсгэе. Энэ аяныг дэмжиж амжилт хэрэгжүүлье. За аянаа дэмжиж бид хавар эмэгтэйчүүдэд хүндлэе. Хөтөлбөрийн аюулгүй байдлыг хангаж бүсгүйчүүдийн зөвхөн урт хаалгаар оруулж сурцгаая. Эрдэнэ төлөвийн эмэгтэйчүүдийн зөвлөлөө санаачилсан ягаан судал энэ аяны хүрээнд зохиогдож хэвшүүлж байгаа энэ юг одоо ахмад эмэгтэйчүүд бид нар дэмжиж байна.
Эмэгтэйчүүдэд хүндэлж ягаан судал хөтөлбөрийг дэмжин хэвшүүлцгээе бүгдээрээ амьдралд. Эмэгтэйчүүдэд ягаан судалтай тохолцоогоорой. Үйлдвэрийн автобус нь 25-аас 30 хүний судалтай. За үнээс 4 сандлыг нь ягаан бүрээсээр бүрж тодотгож өгсөн байна. Энэхүү ягаан сандал дээр зөвхөн эмэгтэйчүүд сууж зарчхыг анхааруулж, эрэгтэй ажилчдын зүгээс 9-өөс 11 минутын хугацаанд хүлээстэй хандахыг анхааруулж байна. Энэ ягаан сандлын үйл ажиллагаа хэрэгжснээр бас биднэрт бол таатай л байна л да. Өдөржингөө хүнд ажил хийдэг хүмүүст ингээд ажлаа тараад өөрийн гэсэн судалтай юм шиг суугаа явах нь. Тэгээд миний хувьд бол ерөөсөө энэ автобусанд сууж явна гэж баг байдгүй л байсан. Одоо тэгээд энэ үйл ажиллагаа явцснаас хойш сандал дээр сууж явах нь таатай сайхан байна оо. Зарим эрэгтэй хүмүүсийн ягаан сандал ямар учиртай яах гэж байгаа, яагаад энд ингээд ягаанаар бүрдсэн ингээд мэдээл бас дутмаг юм шиг санагдсан шүү дээ. Тэгээд зарим эрэгтэй хүмүүс суучаад сандраа босож сандал тавьж өгч юм уу нэг мэдээл жоохон дутмаг юм шиг л надад санагдав. Эрдэнэ үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбооноос санаачлаад ягаан сандал айныг өрнүүлж байгаа юм байна. Та хэр мэдээлэл авсан бэ? Мэдээлэл авах шүү. Ягаан сандал айныг хэлүүлээ. За энэ ягаан сандал дээр ирж очихдоо эмэгтэйчүүдийг суулгаж байхдаа эмэгтэйчүүдийг бас урт талаар оруулж хаяа эхлүүлээд байгаа юм байна. Энэ төлөө мэд та энэ айныг яг юу гэж бодож байна? Зөв үү, буруу юу? Хэр дэмжиж байна? Зөв бохоо. Таны хувьд ягаан сандал айны талаар мэдсэн нөө ер нь ямар санагдчих? Мэдээлэл авсан. Жирэмсэн буюу эмэгтэй хүмүүсийг суулгах зориулттай гэсэн мэдээлэлтэй байгаа. Гэхдээ яг зарим үед олдно, зарим үед бол олдохгүй шүү дээ. Ер нь яг эмэгтэйчүүдээ урдуураа оруулаад суулгачих нь бол зөв л ахал гэж бодож байна. Мөн эмэгтэй ажилтнуудыг зөвхөн урт талын алгаар оруулах уриалга гаргасан байна. Эрдэнэ үйлдвэр төдийгүй Улаанбаатар хотын нийтийн тээвэрт энэхүү ягаан сандал хөдөлгөөнийг нэвтрүүлж эхэлсэн байна. За олон улсад мөн адил эмэгтэйчүүдэд хүндэтгэж нийтийн тээвэрт суух зорилттой тусгай хэсгийг бэлтгэж өгсөн байдаг. Тиймээс дэлхийн нийтийн энэ хандлагыг зууны манлаа бүтээн байгуулалт Эрдэнэ үйлдвэрийн ажилчид нэвтрүүлэн эмэгтэйчүүдэд хүндэтгэлтэй хандахыг уриаллаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үргэлжлэн хүрч байна. За 12 дугаар сарын 1 бол ХДХВ доохтой тэмцэх дэлхийн өдрөө. За энэ өдрийн талаар иргэдэд хэрэг мэдээлэл байдаг. За хэрхэн урьдчилан сэргийлэх талаар мэдлэг байгаа эсхийг сонирхоор бид иргэдийн дууж чөлөөт микрофоноо аялуулж байна. Доогч удааг хамаагүй болчихсон. Доогч чинь сүүлийн үед бол эдгэдэг өвчин тэргээд яриад байна шүү дээ, тийм ээ. Гарсан хөөхт мөхтөн чөлтөлөө эрүүл мэрэл гарч ийн гээл. Эрдэнэт ороод ирсэн байна гээл одоо фэйсбүүк дээр сошиал ертөнцид ярьж бичсэл байл л дээ. Улсын хэмжээнд 300 хэдгэлээ 347 гэсэн үү 300. За нэ тэр явцал байгаа бах тий. Тэгээд тиймэрхүү мэдээлэлтэй байдаг. Эрүүл мэндийн байгууллагууд за зарим тохиолдолд сургалт энэ төр бас явуулдаг байж байгаа тий. Тэгээд хэвлэл мэдээлэл цахим сүлжээ тийм мэдээлэлээ тэгжил авдаг да. Ер нь бол мэдээлэл байгаа. Ер нь бол эрүүл мэндийн газар болон нөө юунаас болохоор сургалт маш их явагддаг шүү дээ. Тэр болгонд болохоор оюутнууд маш ихээр нөө хамрагддаг учраас ер нь бол тодорхой хэмжээнд мэднэ. Төрөөхөө. Ер нь тэгээд одоо төсвийн хэдгэлээ 24-өөс 40-од насныхан ихэнх нь байдаг юм шиг. За одоо залуучууд болдол байдаг юм шиг л шүү дээ. Тэгжлээ би сонс сайраад мараад бол юм л юм яриад юм бэл. Тэгээ мэдээлэл их сонирн болцсон шүү дээ. Дэлхийн 13 оронд 174 хоригдлоо байна гэсэн чинь сая дэлхийн 64 оронд 237 хоригдлоо байна гэл ингээд бичээд ирэхлээс толгой эргүүлж эхэлж шүү дээ. Тэгэхээр энэ мэдээлэл бол бас хэцүү байгаа үз. Зургатаар нь мэдээлэл зургатаар байгаа. Ер нь багтаа тэмдэглэх өдөр яг энэ өдрийг яаж тэмдэглүүл зүгээр вэ? Хэрхэн урьдчилан сэргийлэх ч юм уу тиймэрхүү мэдээллүүдийг эрүүл мэндийн байгууллагаас авдаг уу? Авдаг хүмүүстээ тийм ээ төмсөдөр ч одоо заад байх ёстой тэр их ч одоо эрүүл мэндийн газар юм уу хүн чинь тэргээд тасах ёстой гэж байна. Юу Филипчлээ ирэлцэх юм бол тусахгүй ч байна шүү дээ. Эрүүл мэндийн байгууллагаас ер нь яг иргэд рүүгээ чиглэсэн мэдээллүүд байдаг. Явж л идэв шиг л шүү дээ. Яг зөвөр хүмүүс янда яриагаар одоо дотоо хүмүүсийн тоо тэнд байна, эрдэнэтэд гарсан байна энэ ярьж илээ. Гэхдээ ер нь бол мэдээлэл бас юу тодорхой их сурвалж нөгөө нэг баттай байх их бодит мэдээллийг хүргэж авах шаардлагатай болоо гэж боддөө шүү дээ. Сургалтыг бол маш сайн өгснөр л хүмүүсээ мэдэх байх гэж бодож шүү дээ. Сургалтын өгцснаар л сургалтаар дамжуулаад ер нь бол мэдээллийг хүмүүс авцаадаг шүү дээ.
Тэгэхээр сургалтаасаа хийсэн дээр ах гэж байна. Тэгээ чинь дэлхийн ертөнцөөр харин тэгж явах тусан хүн бол сэрэмжлэх хэрэгтэй. Харин энэ одоо доох тусвал яах хэрэгтэй юм, доохоо ямар нөхцөлд авдгийг тийм ээ. Тэрнийг бол залуучууд их ойлгох хэрэгтэй л дээ. Бидний байхгүй эсвэл да биднээс одоо залуу чи тэний чинь сүүлийн үед л энэ 90-аад оны дунд үеэс эхлээл энэ доох гэдэг үг ичл одоо хэл сурлаа шүү дээ. Яг тавч эсвэг энэ бол бас залуучууд сайн мэдхгүй л байхгүй. Дархтламс олдмол юу вэ? Хамслын вирус гэдэг тэгжил очуулаад гэж байна. За мэдээж бол эрүүл мэндийн байгууллага тодорхой үүрэг хариуцлагын дагав мэдээлэл өгдөг. За дээр нь хамгийн их явж байгаа нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл цахим сүлжээгээр л илүү их мэдээлэл авч байгаа. Би нууцлах уу гэж боддог шүү дээ. Тэр нууцлаад яах юм? Тэгээ нууцлах байсан бол дэлхийн нийтээр нууцлах гэсэн. Нууцлах юм байдаггүй шүү дээ. Би тэгж боддог шүү дээ. Нууцлаад яах юм? Ер нь тэгээд манайд бол нууц юм байхгүй болсон шүү дээ. Монголын нууц гэж байхгүй шүү дээ. Тийм мэдээж бол нөгөө мэдээллийг хүмүүстд бодит үн зөв байдлаар хүргэх бол шаардлагатай л да. Тэгээд хүмүүс болохоор нөгөө нэгнээс тэр тэгсэн гинлээ гэд ингээд яриад ах тусам л нөгөө мэдээллийн мөн чанар аягүй халдагдчих болохоор бодит мэдээллийг бол цаг тухайд нь хүмүүст хүргэж байх нь бас нөгөө нэг талаасаа одоо дохоос хамгаалах, сэргийлэх тийм зүйл үйл ажиллагаа болох бол гэж бодож байна да. Ер нь бол мэдээлэл маш их явагддаг учраас энэ болохоор тодорхой хэмжээнд л эмчлэгддэг гэдэг боловч ер нь бол эмчлэгдэхгүй гэж хүмүүс ярьдаг. Тэгэхээр ер нь бол сайн л болгоомжлох хэрэгтэй байх л гэж бодож байна. Хоёр доохын талаар ч юм уу мэдгүй. Том оронд л нууц байдаг. Бидний 3 сая хүний хэн тоох юм бэ? Би аваа хатуу боддог шүү дээ. 3 сая хүн дотор алдарших гэдэг үг гэдэг чинь зарим улсууд өөр их мундаг алдар гэдэг. 300 сая дотор бол алдарших гэдэг үг бол өөр хэрэг. 3 сая хүн дотор 300 одоо огтой хүн байна гэдэг бол аюултай тоо байхгүй. Монголдо санхүүгийн үйлчилгээг хамгийн өндөр түвшинд хүргэхийг эрхэм зорилгоо болгосон. За бид финанс банк бус санхүүгийн байгууллага нь Эрдэд хотноо салбараа нээлээ. За нээлтийн урамшуулал болгож хүүгийн урамшуулалтай зээлийн түргэн тусламжийг эрдэнэчүүд та бүхэнд хүргэж байна. Үүсгэн байгуулагдсан цагаас хойш хэрэглэгч харилцагчдынхаа эрх ашиг сонирхол эрэлт хэрэгцээнд тулгуурлан санхүүгийн үйлчилгээг байнга хамгийн түргэн шуурхай соёлж болгосон хүргэсээр ирсэн бидний зээлдэгч нарын тоо жил бүр өсөж улмаар нийгэмд үзүүлж буй үр нөлөөгөөрөө тэргүүлж байгаа санхүүгийн тусламж үйлчилгээний байгууллага юм а. Өнгөрсөн хугацаанд бид Монгол банк санхүүгийн зохицуулах хорооны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийг байнга хангаж ажиллаж ирсэн бөгөөд зээлдэгч, үйлчлүүлэгч, итгэлцлийн үйлчилгээний хэрэглэгчдийнхээ итгэл найдварыг улам бүр баталгаажуулан тэдгээрийн санхүүгийн итгэлтэй дотны түнш харилцагч нь болж чадсан юм а. Ийхүү олон жилийн туршлага дээрээ үндэслэн хөдөө орон нутагт буюу дархан Эрдэд хотноо салбарынхаа нээлтийг хийж байна. За бид банк санхүүгийн байгууллага нь 2004 оноос хойш 13 жилийн хугацаанд тасралтгүй үйл ажиллагаа болж байгаа. 13 жилийн дараа бид нэр дархан болон Эрдэнэт хотуудад салбараа нээж байгаа. Үүнтэй холбоотойгоор манай салбарууд маань санхүүгийн түргэн тусламжийн хүүгийн хөнгөлтийг үзүүлээд 2.8-аас 3 хүүгүүдэд зээлийг бүх хэрэгтэд олгож байгаа. Ямар нэгэн байдлаар бичвэрэнтэй бүрдүүлэхгүй мөн хүн зөртөлгүйгээр зээлийг түргэн шуурхай олгож эхэлж байгаа. За бид банк санхүүгийн байгууллагын бусдаас онцлог давуу байдал нь гэх юм бол бид нэр зээлийг өөр биш санхүүжилт байдлаар олгодог байгаа. Монголын шилдэг банк санхүүгийн байгууллага байгаа. За бид банк санхүүгийн байгууллага нийгмийн хариуцлагыг бол эрхэмлж ажилладаг. Тэгээ өнөөдөр бол Эрдэнэт хотод бол шинэ салбараа нээж байна. Тэгэхээр баяртай байна. Өнөөдөр их налгар сайхан өдөр. Тэгээ эрдэнэтчүүдтэй зориулж одоо ингээд бүтээгдэхүүн үйлчилгээ эхлүүлж байгаадаа их баяртай байна. Санхүүгийн түргэн тусламж үзүүлнэ гэсэн юм бас урайтай байна л да. Тэгэхээр нээлтийн үйл ажиллагаатай холбогдуулаад бол өнөөдөр хүүгийн хөнгөлөлтөө нөхцлөөр бас зээлийг олгож байгаа. Тэгэхээр та бүхэн хүрэлцэж ирээд бизнесийнхаа үйл ажиллагаанд тохирсон санхүүжилтийг аваарай гэж хүсэж байна. Бид санхүүгийн тогтвортой байдал, сайн тайлан, чадварлаг удирдлагын баг хамт олон хоримтлуулсан туршлага, ололт амжилтын түүхэндээ тулгуурлан Эрдэнэт хотын иргэн бизнес эрхлэгч та бүхэнд санхүүгийн түргэн тусламжийг үзүүлэх болно. Нээлтийн урамшуулал болгож хашаа байшин орон сууц автомашин барьцаалсан 300 мянгаас 250 сая хүртэлх зээлийг хамгийн бага буюу 2.8-аас
3.2% хөнгөлөлттэй хүүгээр тооцсон 36 сар хүртэл хугацаатаагаар түргэн шуурхаагаар өдөрт нь олгон хамтран ажиллахдаа баяртай байна. Бид Финанс банк бус санхүүгийн байгууллагын орхон салбар 3 дугаар микрийн 17 дугаар байранд худалдаа хөгжлийн банкны эсрэг талд байрлаж байна. Харилцах утасны дугаар 9992-3 8892-72-3. Чухлыг шударгаар шуурхаа өргөн нүрээтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаар мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай.